Өнөөдөр сонгонд нарийн дүүргийн засаг даргын тамгын газраас иргэдэд хог хаягдлыг ангилан ялгах соёл, оршин суугчдад хог хаягдлын тухай хууль холбогдох журмыг танилцуулах иргэд давалгаа өдрлөг болсон байна. Өдрлөгийн үеэр давхар авах явуулын станц ажиллажээ. Өдрлөгт төрийн болон хувийн хэвшлийн хог тээвэрлэлтийн компаниудаас эхлээд давхар хог ангилан худалдан авах төрийн бус байгууллагууд оролцлоо. Тэд сонгонд нарийн дүүргийн иргэдэд өөрсдийн үйл ажиллагаа болон хог хаягдлыг ангилан ялгах аж холбогдлын талаар танилцуулсан байна. Мөн өдрлөгт оролцсон иргэд ангилсан давхар хаягдал болох хумцар сав, лааз, шил, гэлгар ууц зэргийг авчран тушааж байлаа. Өнөөдрийн үйл ажиллагаа нь болохоор би нөгөө сайн дурын нэг гэдэг хүмүүс байгаа. Тэр хүмүүсээ хариуцж ажиллаж байгаа. Тэгээ бас нэг талаар ингээд газар дээр нь ангилаа нөгөө талаар ирсэн хүмүүстээ сургалт зөвлөгөө өгөө явж байгаа. Хуунцар, цаас, лааз зар нь ялгчдаг өөртөө ачих явцдаа. За тэр буцах та хогийн төвлөрсөн цэг рүү хогоо бүргэж өгөх замдаа боёо төвлөрсөн цэгийн хажууд байгаа хоёрдугт түүхийн эдийн төвүүд дээр одоо ялгсан, ангилсан түүхийдудаас өгөөд тэндээ сэ эргүүлээд өөртөөхөө цайны мөнгийг те гаргаад авчих. Ийм их одоо зохион байгуулалттайгаар яг түүхүүд мод явж байгаа гэсэн. Иргэд рүүгээ илүү их чиглэж энэ иргэдийг энэ хоггүй байх одоо урайлга руу, айн руу нэгдүүлэх, иргэдтэй мэдээ мэдээлэх энэ чиглэл рүү одоо төлөх ажлуудыг зохион байгуулалтад хийхээр төлөвлөж байна. Өдөрлөгийг Швейцарын хөгжлийн агентлагийн буцалтгүй тусламжаар хэрэгжүүлж байгаа Улаанбаатар хотын ахуй хог хаягдлын цуглуулалт хэвэрлтийн менежмент төсөл Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба Сонгон Нарийн Дүүргийн засаг даргын хамгийн газар Хоггүй Монгол төрийн бус байгууллагууд хамтран зохион байгуулсан байна. Дэлхийн